Баруунд аялсан аяллын тэмдэглэл. Яа. За, сайн байцгаана уу? Өнөөдөр тэмцээний албан ёсны бэлтгэлийн эхний өдөр. Тэгээд одоо өглөө сэрээд болоод жус цайндаа орчоод бэлтгэл рүүгээ явна. Би та нарт гадаахыг харуулцгаая. Ваа, энэ бүр амар сонин юм, ийм сонирхолтой, ийм сонин амьтан байдаг юм. Сонио. Энэ жоохон зон. Гэхдээ гоё юм нэг тийм өөшөө ингээд хүн амьтан руу хазаж мазаад идэггүй юм л. Нэг иймэрхүү. За, цайндаа явлаа. За, sorry. Гэхдээ манай өглөөний цай юм байлаа. Бөөнөр өглөөний цайнд орж байгаа юм. Мөнгө. За, ингээд бид хоёрын дугуйтай аялал гэнэ цаашаа юм. Дугуйтай шопинг ингээд үргэлжилж байна. Энэ хоолын байдлаараа хотод явж байна. Нэг гэс эргээд хар даа. Гэс эргээд хар. <laughs> Болсон, болсон. Тэр нэг ийм хүүгээр явж байна. Энэ камер нь эргэдэггүй юм уу тэр ерөөсөө? Яаж? Өөр лүүгээ ингээд харуулчих юм. Тэгээ энийг ингэж нэссэн. Тийм, энийг ингээд камера ингэж оршин оруулах. Болоо. Үгүй. Ингэж харна шүү дээ. Аа, бас тийм. Одоо ингээ. За, ингээд Итали дэлгүүрт явж байна. Ийм гоё. Ийм гоё. Та нарт байна уу? Байхгүй шүү дээ. Гоё. Одоо энэ Баруунд аялсан аяллын тэмдэглэл. За, тэгээд энэ десертийн сир мирнүүд бол тасархай тасархай. Амар их утгаар дээрээс нь амар гоё амттай. Тийм. Тийм байна лээ. Идсэн. Кофетэй нь бүр гоё юм билээ. Кофетэй нь? Нэг Наа ч ёстой nice юм билээ. Тэгээ энэ юутай тэр ямар самар гэдэг билээ? Пистачио юу? Аа. Биш, энэ. Анти пистачио. Биш, нэг өөр монгол нийслэл нь байдаг шүү дээ. Ангаахай. Ангаахай. За, тэр ингээд ингээд энэ бол гоё юм дээр. Хот айгуу боломжтой юм санагдсан. Сирэнд бол түр төлөв моцарелла тайлаг хайгуу тэгээд энэ боломжтой байх. Тэр ингээд цул мах. Ингээд цул 1 евро. Энэ дугаас ингээд 3 евро. Ер нь ногоонод бол юм цоол. Ногоонод бол яг жинсүүд нэг юм санаа. Тэр би мэдэхгүй. Нана 3 евро. Цоол нэр. Ногоон ногоон ер нь амар их. Ногоон ногоон Энэ л яг саруул шиг л байгаа даа. Наа цаадаа. Тэр. Яг л саруул байгаа юм л. Ногоон ногоон маш их юм байна. Ачо. Юу? Байгаа юм. Талаар нааж. Энэ ингээд их хоол. Би зам зам төрөл төрөлөөр явж байна. Бүүнээр. Нэмж. Тэр бүр янз янз. Жинхэнэ яваад яваад байна даа. Хэдтэй 3 евро, 4 евро. Давгүй юм бол мал. Ингээд талын ийм жижиг цахилгаан бараанууд тавьсан байна. За, тэгээд талын одоо iPhone 16 лангуун дээр тавиад эхэлсэн байна. iPhone 16 Plus.. Энэ бол бүр цэвэрхэн болчихно. Энэ болохоор 16 Pro, тэгээ баруун талын 16 Pro Max. Одоо бол ер нь бол Apple, Samsung-ийн бол аймаар үнэтэй. Тэгэнгүүт заяа энд ингээд Apple ингээд аймаар үнэтэй. Samsung энэ ингээд 1102, 1200 49 ингээд тэгээд байгаа шүү дээ. Samsung хүртэл ингээд. Тэгээд тэгсэн нөгөө нэг Huawei Redmi гэж 199, 209, 89, 99, 249. Нөгөө Redmi тэр мангар юм том. Тэгэхээр ингээд бараг Монголын үсэрсэн. S 50 ингээл гоц ингээд аймаар том байдаг. Тэгээ суур очиж том байдаг юм байна. Тэгээ ингээд тогтоогоод ингээд 블루투스 나 모르는데. 나도 나도. You want to walk? Okay. Yeah. Okay. Ингээд манай сонголоор Nokia бол энд байна. Энэ бол нэг аймаар үнэтэй гэж байна. Үнэндээ бол нэг аймаар үнэтэй биш. Монгол You have to pay the remote. Монгол So read the instruction. Энд бол зөвхөн 1 2 евро 39 40 бол нэг аймаар тийм мөнгө биш. Яг тэдний цалин өөр аймаар өндөр. Сарын чинь бараг 3000-аас 4000 евро. Тэгээд болохоор энд бол 3000-аас нэг 29 евро гэх юм ч биш. Энэ бол Монголоор бодох юм бол аймаар үнэтэй. За тэгээд би та өөр гэр хүн бараг харуултаа. Энэ пакет дугаар энэ ихэд 929 евро. Энэ болохоор бүр 199 евро. 199 евро батарейтай. Энэ бол энд 3000-аас 4000 байдаг бол энд бол 100 хэдэн аль юм бол аюу бага. Хамгийн таалагдсан нь камерууд байна. Энэ камерууд бол nice. Хамгийн гоё нь шууд ингээд утастайгаа ингээд холбоод шууд ингээд нөгөө самар харагддаг тэр нь л. Одоо энэ зурагт нурт хүртэл. Энэ хэдийн ч би 55 инч буюу 3D LED. Ингээд 3D LED-ийн зурагт 1329. Энэ аягүй боломжтой. Энэ болохоор нөгөө бол арай ичтэй муу юм байна. Тэгэхээр нэг нүд том байг юм. 1176 евро. Мука. Энэ хүлээд юм байна да. Ер нь юм ханш. Энэ болохоор нөгөө хэмжээ хэдий юм. Тэр нэг юм үнэтэй. Энэ ханы лээ зураг мөн. Энэ жаа юм. Зурагтай яг. Нэг юм хүү. Сарал. Сарал. За энэ бол PlayStation нэг гар байна. Энэ бол аймаар том биш. 74 евро, 39 евро, 59 гэж юу. Аягүй хямдхан юм байна. Хамгийн амар PlayStation 5. 549 евро. 549 евро хэд юм байна? За PlayStation манай Монголд за нэг 4-5 сая за биш. 3-аас юу гэж боддог. 3-аас 4 сая гэж боддог. Тэгэхээр энэ 549 евро буюу за нэг 2 сая жүдээд хүрдэг юм байна. Тэгээд энэ геймнүүд нь болохоор бас яг тус тусдаа үнэтэй 54 мөрөг гэдэг. Энэ алдаад хүн жоохон одоо энэ читал гээд ингээд 54 евро. Өөр чинь Call of Duty энэ бүр ингээд юм юм байна. Call of Duty энэ болохоор 74 евро нэг юм хүү. Тэгээ өөр бүр тоглоомууд нь тэр их үзэгч тэр их тоглогчдоос хамаараад үнэтэй юм байна. Ганц авчаад нэг авчаад бол тэгэл мөнхөр болж байна. Наац бол энд бол байнга тоглоом. Миний мэдэхгүй тоглоом төрөл ингээд одоо FIFA заах юм байдаг. Тэр одоо энэ Metroid нэг мэдэхгүй юм байна. Тэр одоо зөндөө энэ яг тоглоом би сайн мэдэхгүй. Яг л Persona Tactica юм мэдэхгүй байна. Энэ бол Dragon Ball гэдэг байна тоглоом. Энэ яг манай Монголыг бодох юм бол ер нь л өртөг бага гэж хэлж болохоор. Ер нь яг энд яг улсдаа бол өртөг бол үнэхээр юм бага. Монгол мөнгөөр бодохоор ингээд аймаар даваа яваад байл. Монгол мөнгөөс одоо 1 евроос одоо 3750 гэж бодлохоор ч бас л ингэ байгаа. Тэгээд эндээ бол зүгээр 1 евро гэдэг бол зүгээр л усны мөнгө. Тэгээд манай Монгол 3852. Бараг тийм аваад идэв бэ бараг бол. За, Tesla. Энэ бол аягүй дажгүй хот байна. Гудамжнууд нь яг л нэг кинонд гардаг нэг юм машинууд нь тэгээ нэг юм дөнгөжин иймэрхүү дуу. Аюу гоё тийм гоё дүр зурагтай. Яг нэг кинон дээр гардаг шиг. Бас аягүй юм цэвэрхэн. Нэг тийм гоё чамин гэх юм уу? Нойр орчим нь яг л нэг юм хэв шинжээ аваад идсэн. Аймаар чамин. За тэгээд юуны түрүүнд хэлэхэд Аа? Туршиж үздэг юм уу? This is Zara. Тэгээ утсан гоё SD карт ордог байсан бол шууд утас руу орохгүй юу? Vedi come cambia, però lì è l'apertura della sua, quella da ignorante si doveva riprenderti per sentirsi gonfia e dire: guarda l'ignorantona contro ma cosa vado contro mano? Che non lo vedi che li vede. Хүмүүсийн нэг өдрөөр хардаг явцдаа..